Монгол үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлд бас хоёр залуу төрийн бас байгууллагын төлөөлөл болгож засгийн газар нэр төвшүүлэлт оруулж ирж байгаа юм байна. Яг өнөөдөр Монгол үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн хийж хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаа сая Бацур гишүүний хэлсэнчлэн гүцэтгэх удирдлагын тайланг та бүхэн ер нь харж үзсэн танд тоо тийм боломж байсан уу? Ер нь ямар зорилгоор энэ үндэсний зөвлөлд орж ийн гэж та бүхэн өөрсдөө дүгнэж хэлэх вэ? Ямар тэг судалгаа харсан? Яагаад би ингэж асууж байна гэвэл үнэхээр сая гишүүдийн хэлж байгаачлан тэр шин салхи байгаа бол яг өнөөдөр энэ одоо үүсэж байгаа нөхцөл байдлыг засах тэр боломж байна гэж харж байна. Монгол Улсын Олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөл нь радио телевизийн тухай хууль зааснараа ерөнхий захирлыг томилж байгуулгын бүтэц зохион байгуулалт төсвийг баталдаг хэрэгтэй байгуулга байгаа. Үүний дагуу баталсан бүтцэд нь хэрэгжиж байгаа хэсэг төсөв үйл ажиллагаанд нь хяналт тавих. За эргэж одоо олон нийтэд мэдээлэх одоо үүрэгч хүрэлт одоо үндэсний зөвлөлд байдаг. Хуулиар хүлээсэн үүрэгтэй. Гэтэл өнөөдөр Монголын үндэсний олон нийтийн радио телевиз радио бол 88 жилийн түүхтэй. Телевиз 55 жилийн түүхтэй энэ том байгуулга өнөөдөр хүний нөөцийн хомсдолд ороод байна гэдэг юм мэдээлэл өгч байна. Уран бүтээлчт нь ажиллаж уран бүтээл хийх төр боломжгүй болсон байна. Цэглэг тоног төхөөрөмжийн одоо уналтанд орсон байна. Телевизийн удирдлага захирлууд нь радио телевизийн удирдлага захирлууд уран бүтээлчтэй ажиллах боломжоор хангаж өгөхгүй байна. Төсөв зарцуулалт нь хаана байгаа нь уран бүтээлчтэй тодорхой бус байна. Мэдээлэл өгдөггүй. Ийм гомдол ирсэн. Уран бүтээлчтээс нь ирсэн. Тэгвэл энэ бүхэн дээр хяналт тавих ажиллах тэр боломж нь өнөөдөр байна уу? Та бүхэн юу яаж харж байна вэ? Зүгээр MNB 1-р суугийн захирал сүүлийн 2 жилийн хугацаанд 3 удаа солигдсон. Тамгын дараа нь 3 удаа солигдсон. Монголын медиа суугийн захирал нь 2 удаа солигдсон. Радиогийн захирал нь 2 удаа солигдсон. Маркетинг хариуцсан захирал нь 4 удаа солигдсон гэдэг ийм мэдээлэл ирж байна. Зүгээр хин нэгнийг захирлаар тавьж тоглоод байдаг юм уу юу яадаг юм? Гэхдээ нэгчэн шүү дээ хөтөлбөрийн бодлого гэж юм байна уу? Хөтөлбөрийн бодлого хэрэгжүүлэх одоо гол үйл ажиллагаа үндэсний олон нийтийн зөвлөлд нь байдаг. Шинэ контент тэ одоо хүүхдэд багшуудад зориулсан контент, одоо эрүүл мэндэд чиглэсэн контент хэрэгтэй л гээд нийгмийн эрүүл мэндэд чиглэсэн контент байдгаа байдаг би үгүйсгэхгүй. Гэхдээ цөөн тоогоор байдаг. Тэгвэл энэ бүхэн уран бүтээлчдийн хийх төр сэдлийг төрүүлж өгөх төр боломжийг үндэсний зөвлөлд нь хангаж өгдөг юм уугүй юу? Энэ дэр юу яаж ажиллах хэвтэй юм болоо? Би өөрөө 92-оос 96 үндэсний олон нийтэд ажиллаж ирсэн. Үнэхээр одоо зах зээл яг юуруу шилжээд хүндхэн үе байсан. Юматика, Витикам камера ингээд үүрэл бид нарт уран бүтээл хийдэг байсан. Тэгэхэд уран бүтээл сэтгэлгээтэй бид нар ажиллах тэр сэтгэлийг нь тодорхой хэмжээр биднийг ингээд урамшуулж дэмждэг байсан байхгүй. Тэр сэтгэлээр бид нар уран бүтээл хийж олон нийтэд зөв зүйлийг зөв одоо тийм ээ урсгалыг би болгох юмсан уран бүтээлийг хүргэх юмсан уран бүтээлээрээ дамжуулаад тэр хүмүүжил боловсрал төлөвшлийг бий болгох юмсан гэж ажилтдаг байсан. Одоо гэхдээ тэр боломж нь уран бүтээлчдийг хөглөж чадахгүй байна гэдэг юм гомдол ирж байна л да. Ингэснээр тэр бусад хувийн телевиз үзүүлэгч тэр контентыг хийх боломжийг нь олгож өгөхгүй шин. Тэгвэл яах хэрэгтэй юм бэ? Та хоёр залуу хүний хувьд юу нь яаж харж байна? Та хоёрыг дэмжиж явуулна. Очоод юу хийх вэ гэдэг чинь би асуумаар байгаа юм. За баярлалаа. За бадарчин жаргалма гишүүний асуултанд дэр дэвшигчд хариулъя. За эхлээд Нямдавагийн Монсар хариулъя. 1-р микрофон байна. За 82-р микрофоныг өгье. За гишүүний асуултанд нэрээ хэлээ хариулъя. За. За баярлалаа. Баярлалаа. 2005 онд батлагдсан олон нийтийн радио телевизийн тухай хуулийн 21-р зүйлийн дагуу бол бид нар баримталж ажиллах ёстой байгаа. За энэ маань өөрөө бидний үндэсний зөвлөлд хийх ажлыг маш тодорхой заасан. За олон улсын сайн засаглалын стандартаар бол бид нар бол одоо тузын гишүүн болж орж ирж байгаа. Нэг талаасаа нөгөө талаасаа бол бид нар олон нийтийг төлөөлж орж ирж байгаа. Тэгэхээр бидний зүгээс бол одоо миний хувийн зүгээс хэрвээ өнөөдөр ингээд дэмжигдээд очих юм бол хийх ажил маань гэвэл за түрүүн хэллээ энэ зорилт стратеги дээр нь бид нар жил болгон баталж улиралд нэгээс доошгүй удаа хуралдах ёстой. За энэ хуралдаан амьсгалын идэвхтэй оролцоод тэгээ тэнд байгаа бусад гишүүдтэйгээ асуудлаа ярилцаад за тэгээ түрүүн ярилаа эрүүл чин бүрэн гишүүний хэлснээр эрүүл мэндтэй холбоотой контент за дээрэс нэмээд энэ санхүү эдийн засгийн холбоотой боловсролын контентыг бас нэлээ стратегийн төвшөнд төлөвлөгөөнд нь оруулж ажиллана гэсэн бодолтой байгаа. За санхүүжилтийн хувьд бол энэ хуулиараа 3 их үүсрэг заасан байгаа. Нэг нь болохоор нөгөө өрхийн
нийт арт иргэдийн арт иргэдээс хураадаг хурамж байгаа. За нөгөөх нь хоёртын нь бол зар сурталчилгаа. За гуравтх нь бол засгийн газрын дэмжлэг гэсэн байгаа. За яг одоо өнөөдөр нөгөө томилогдож арай орж ажиллаагүй байгаа учраас зарим мэдээллийг нь бол сайн мэдэхгүй байна. Гэхдээ яг одоогийн байдлаар авсан мэдээллээр бол ковидын үеэр бол нэлээд хүндхэн байсан гэж ойлгосон. За техникийн хувьд ч гэсэн нэлээд шинжлэх шаардлагатай байгаа асуудлууд байгаа юм байлээ. Одоо хамгийн наад захад гэхэд радио дамжуулах төхөөрөмжүүдээ бас нэлээд шинжлэх шаардлагатай байгаа гэж ойлгосон. За тэгэхээр бидний хувьд бол хэрвээ томилогдоод ажиллавал энэ төсөв мөнгөн дээр нь яаж шийдэж өгөх ёстой яг тэр зөвлөлийнхаа хүрээнд ажиллана гэж бол бодож байгаа. За баярлалаа. За нэр дэвшигч Жаргал сайхны цолцая асуултанд хариулъя. 84 дэх микрофон гээ. Ажлын хэсгэн. За сайн бацхан уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За нэр дэвшигч Мон Сартай бол бас санал нэлж байгаа. За үүн дээр нэмээд хамгийн гол нь энэ одоо үндэсний олон нийтийн радио төлөөлөлт менежментийн сайжруулалт хийх дээр нь энэ одоо сайн засаглалыг бол бий болох нь бол хамгийн тэргүүний одоо нэг тэргүүний одоо хэрэгцээ шаардлага байгаа гэж харж байгаа. За тэгээд үүнтэй зэрэгцээд Монголын үндэсний олон нийтийн радио төлөөлөлтийн хамт олон уран бүтээлчдийн нийгмийн асуудал дээр бол маш олон одоо асуудлууд байдаг гэж одоо бас хүмүүсээс мэдээлэл авч дээрэс нь энэ ажлын хэсгийн дүгнэлтийг бид нараас уншиж танилцсан байгаа. Тэгэхээр цалин хүснээ хувьд бол дунджаар 800 мянгаыг авдаг. Тэгэхэд бол хувийн арилжааны төлөвүүд бол 200-аас 400 мянган төгрөгөөр бол илүү авдаг байгаа. Тэгэхээр энэ нийгмийн асуудал цалин ус болон хувь хүний хөгжил дээр бол нэлээд анхаарч орчин үеийн одоо арга зүйд үндэссэн юм бодлогын түвшиндээс дэмжиж ажиллана гэж бодож байна. За мөн түнчлэн одоо сүүлийн үед дэлхийн даяар энэ технологийн хөгжил бол асар хурдтай хөгжиж байгаа. Тэгэхээр яг энэ одоо мэдээллийн үед бол цаг үед мэдээллийг хүртээмжтэй байлах талаас нь анхаарат дижитал шилжилтийг бол амжилттай хийх талаас нь бас бодлогын үрэнд бол дэмжиж ажиллана гэж ингэж бодож байна. За тэгээд үнтэй зэрэгцүүлээд бас мэдээж инновац технологийн чиглэлээ одоо дэлхийд аяар хөгжиж байгаа яг энэ цаг үед бол энэ чиглэлийн контентыг дэмжих бас бодлого зэрэг нэлээд бүтээлч байдлаар ажиллана гэж бодож байна. За баярлалаа та бүхэнд. За. Одорчин жаргалмаа гишүүн тодролж асаая. За дараад үг хэлэх боломж байхгүй байх гэж бодож байна. Одоо бол ер нь захирлын зөвлөл тийм ээ одоо үндэсний зөвлөл захирлын зөвлөл гэж зүйл нь үр гүсдчийн зөвлөл болсон гэдэг ийм дүгнэлтийг бас уран бүтээлчд ирүүлсэн байх шүү. Энд дэр бас анхаараарай. Яагаад гэвэл уран бүтээлчдээ дэмжих тэр бодлого байхгүй. Энэ үр гүсдчийн зөвлөл нь хангалттай ажиллаж чадахгүй байна гэдэг ийм шүнж маш их ирсэн. Ягаад үндэсний олон нийтийн радио телевизэд ингэж олон нийт анхаарал тавиад идэв юм бэ гэвэл татвар төлөгчдийн мөнгө байдаг байхгүй юу? Хурамчар цалинчж байгаа байхгүй. Төсөв бид усаас өгдөг. Бид одоо төлбөрөө хийчээд дуртай дуугчмаа захиалах тэр боломж нь байхгүй байна гэдэг дээр л үлгэрч олон хүмүүс шүмжил явуулаад байгаа. Тэгвэл энэ дунд яг нэгэнд бид захиалсан хөгжмөө сонсгоод байгаа уран бүтээлчний хийх тэр боломжийг нь олгож өгөхгүй бол яаж тэр чанартай уран бүтээл гаргах юм бэ гэдэгт та бүхэн бас анхаараарай. Ер нь тэр төсөв санхүүгийн нээлттэй байдал дээр одоо шилэн байлах гэдэгт түрүүний учрал гүчний хилээд байгаа ч За 1 минут нэмжээгээ. За асуултаа гүйцээ гэдэг асууч. Одоо дэмжиж явуулах хэрэг гэж бодож байна. Дэмжинэ. За тэгэхээр яг санхүүг нээлттэй байх олон нийтийн мэдээлэл өгөхдөр бас анхаарч ажиллаарай. Ягаад гэвэл бид төсөв мөнгөнийхөө төлбөрийг авах гэдэг шүү дээ. Олон нийтийн эрх хашигт нэгдсэн уран бүтээл хэрэгжиж хийж байна уугүй юу гэдэг дээр. Үндэсний зөвлөлийн үйл ажиллагаа тэр боломж нь байна уугүй юу гэдэг дээр та бас бүхэн бас тэр үндэсний зөвлөлийг бидэнд бас эргээд төрийн байгуулалтын байнгын оронд юу тайлагнах тийм ээ мэдээлэл өгөхдөр боломжоор хангаж ажилла. Энэ дээр бас санаачлалтай ажиллаарай гэж бас та бүхнээс хүсье. За амжилт хүсье. За, бодорчин жаргалмаа гишүүн нэр дэвшигчдэд тандаж үг хэллээ. За, энэ чуулганы тахимд хэлсэн гишүүдийн хэлсэн үгийг та бүхэн томилгодож очоод үйл ажиллагаандаа бас анхаарч ажиллахыг та бүхэнд бас санал.